Анастасияг үнж 2 дугаар хэсэг. Та нар Танзонга улсын тухай сонссон байлгүй? Энэ дэлхийн хамгийн амар амгалан газар. Энд хүмүүс нь өдөр болгон аз жаргалаар бэлхэж, баярлаж хөгжилддэг. Оройн? Оройн одод гялалзаад, эд шид гайхамшиг үзэгсэнтэй бүхэн хосолдог газар. Энэ нь яг л хэн нэгэнд, онцгой хэн нэгэнд эх дэлхийн онцгой нэгнийг элчээ болох гэж хичээж байгаа юм шиг санагддаг. Туслаарай, ахын минь, туслаарай! Анастасия, манайхан бүгд үйлчлэгтэй оролцох гээд догдлоод байна. Гүнжээ? Тийм ээ, уучлаарай би зүгээр л... Зүгээр үздээ, Ана. Анастасия Мечикод зүүднийхээ тухай, яг бодит юм шиг санагдсан тухайгаа хэллээ. Сүүлийн 2 сарын турш, шүн болгон зүүдэнд маань ийм зүүдлэгддэг болсон. Мечикогийн нүд орой дээрээ гарах шахлаа, тэгээд гүнзгий амьсгаа авлаа. Яасан бэ? Энэ тухай чамд хэлэх цаг болжээ. Шар тэнгисээс өмнө зүгт шидэтнүүдийн амьдардаг гайхамшигт нэгэн эзэнт улс байсан. Тэр улсыг Тиара улс гэдэг байсан юм. Тиара улсыг хатан хаан уурсаа удирдаг байсан. Тэр дэлхийн хамгийн аз жаргалтай газар байсан юм шүү дээ. Гэтэл баарын улсын хорон санаат Капто хаан гент дайрчээ. Асар их цэргээ дагуулсаар Тиара улсад ойртон ирлээ. Тэр үед танаа аав Рубин хаан хүч очоод тэдэн тусалж Капто хааны их цэргийг үйлдвэрлэсэн. Аав гинэ? Тийм ээ. Тэгэд юу болсон бэ? Энэ талархсан Уурса хатан хаан танаа ээжийг айдсэлж ерөөс юм шүү дээ. Энэ явдал чамайг төрөх гэж байхад болсон юм. Ингээд чамайг төрөхөд шидэт хатан хааны шиг минг яг чиний нүдний дор гарч ирсэн. Борис хаан Танзонго улсыг захирах болсноор Капто хаан энэ боломжийг ашиглахаар шийдсэн юм. Ингээд Уурса хатан хаан руу дайрхаар төлөвлөсөн. Энэ удаа зөвхөн их цэргээч авч очисэнгүй. Бүр хорон төлөлгөө өөрлөн очисон. Нар хэртэг мөчийг ашиглахаар шийдсэн байжээ. Нар хэртэхээ? Бүх шидтэн өөрсдийн эрч хүчийг Уурса хатан хаанаас авдаг. Харин Уурса хатан хаан одноос эрч хүчийг авдаг юм. Нар манай дэлхийд хамгийн ойрхон оршдог од тул нар хэртэх үед Уурса хатан хаан эрч хүчгүй болдог. Хааны хэрэг цаваа хураан авч, эзэнт улсаас нь маш хол газар торон тойрсон. Хатан хааны явсны дараа эзэнт улс нь ямар ч хүчгүй болж, хорон санаат дарангуйлагч улс орны нүд ирмэх зуур өөр юм болгосон. Хэдүүлээ хатан хаанд туслах хэрэгтэй юм байна. Тэгээд л чамтай холбоо тогтоогоод байгаам. Гэхдээ Ана, чамд л анхааруулж хэлэхэд тийшээ очих зам бартасаад ихтэй. Хатан хаантай уулзах тийм ч амар биш. Би амар хэлбэр зүйлд торгүй. Тэр шөндөө Мичико түүнд Тиара улсын газрын зургийг сайн тайлбарлаж өгөөд хатан хаан Уурсаг хаан хорж вагж зааж өгчээ. Баярлалаа багшаа. Одоо та ингээд явдаа. Улс орноо сайн харж хандаж байгаарай. Би удахгүй эргэж ирнэ. Ой, та нар яагаад нүдэ анихгүй байгаа юм бэ? Тийм ээ, та нарт сургаал хайрлая л. Юу вэ? Найзаа хайж байна уу? Чи юм бэ? Энэ газар Капто хааны эзэмшилд байдгийг ингэж чи... Хэрвээ чи мөн хаан ч гэмгүй номхон хүмүүсийг дахиж дээрлэхэж байгаа харагдтал юм бол... Нараар андгаалье. Чи дахиж нар үзэхгүй гэж мэдэрээ. Одоо яваад, насны чинь тоо гүйтсэн гэж хаанда хэл.
Чи хин бэ? Азия. А, чиний тухай сонссон байна. Чи чинь супер Азия байна шүү дээ. Бидэн туслахаар ирсэн юм уу? Хардаа, нүднийхэн дор манай хатан хааныхтай адилхан мингтэй юм байна. Сонс, та нарын тусламж хэрэгтэй байна. Бүх шидтэндээ очиж хэл. Ингэж хэлээрэй. Ингэж хэлээрэй. Одоо хурдан яв. Баяртай. Хая. Ох, би ийм болмоор байна. Бич гэсэн. Бич гэсэн. Үүр сайх үед Анастасия Тиара улсын захад хүрлээ. Тэнд очиход түүнийг эхний саад нь хүлээж байв. Үлэмж бийт чулуун хүн. Чи хэн бэ? Яах гэж ирэв? Та зүгээр л миний замаас холд. Би цааш явмаар байна. Асуултанд хариулж чадвал цаашаа явж болно. Бацнаас амархан юм байна. За яах вэ? Тэгье. Асуултаа. Чи намайг шоолоод байна уу? Үгүй. Таныг би шалаагүй. За яах вэ? За тэгвэл ихийг авах тусам илүү ихийг ардаа үлдээдэг. Тэр юу вэ? Нөхсөг юм бол. Илүү ихийг авах тусам илүү ихийг ардаа үлдээдэг гинэ? Юу байж болох вэ? Би энд ансах таах гэж ирээгүй юмсан. Ийм хол явж ирчихэд хүлэгэрээ. Алчглаа. Хариулт нь алчглаа. Хариулт нь алхалт. Илүү хол явах тусам илүү их мөр ардаа үлдээдэг. Тийм ээ. Явж босно. Ингээд үлэмж бийтэн зам тавьж өглөө. Баяртай. Нилээн явсны дараа гинэт хөл доорх газар нь хөдлөг шиг боллоо. Юу болж байгааг ухаархаас өмнө модны мөчрөөс олсоор уягдан доош дүүжлэгдэж орхих нь тэр. Тэнэ. Тэгэхээр тун таагүй юм боллоо шүү. Яа! Хөөх! Би яаж ингэж чадва? Гэнэт нүднийх нь доорх мэнг гялалзаж эхэллээ. Анастасия очих газраа баргал ирснээ ойлгосон юм. Тэгэд гүйсээр элгэн хатан хавцлын ирмэгт ирлээ. Улайдсан халуун гал хавцлын ёроолд дүрлдэж байла. Галын цаад талд нэгэн төмөр тор харагдана. Анастасия дотор нь хэн байгааг сайн харж чадаагүйч хатан хаан уурсаа байх гэж боджээ. Хамгийн гол нь хавцлын цаад талд гарах гүүр байсангүй. Одоо яах вэ? Ай! Яа! Анастасия! Үгүй! Болохгүй! Анастасия! Чи галыг захирч чадна гэж үү? Анастасия! Миний дуудлагыг сонсчээ? Чамаар бахархаж байна шүү! Бидэнд цаг бага байна. Аль болох хурдан эзэнт олстой очих хэрэгтэй. Шидтнүүд шидэд дарсаар харуулуудыг мансууруулж байгаа. Бид хурдан очиод капта хаан руу дайрах хэрэгтэй байна. Ойлголоо. Энэ үед капто хаан ордноосоо гарч явсан тул юу ч мэдсэнгүй. Түүний харуулууд нь бүгд унтаад өгсөн байлаа. Мужони! Одоо Танзонга улсыг эзэлмээр байна. Үнэхээр үзэгсэнтэй сайхан улс гэж дууллаа. Тэр үзэгсэнтэй улсыг эмх замбрааггүй болгомоор байна.
Тиймээ хаанта. Гэхдээ манай цэргүүд рүү дайрсан дээрэмчдийн тухай сонссон биз дээ. Та мартсан юм гэж юу? Яалаа гэж дээ. Чи тэрийг хариуцж зогцвол надад хийх өөр чухал ажил байна. Би Танзонгаг эзэлмээр байна. Тэглэгүү яах вэ? Гэхдээ тэдний өдөрдөгч нь их хүчрэх гүнж байдаг гэж сонссон юм байна. Анастасия гүнж гээд. Гүнж гинэ? Борисыг мэхэлсэн гүнж үү? Орон тэрсэлт бол миний ганц хийж чадах зүйл шүү дээ. Юу вэ? Урса! Урса! Чи яаж хурчрэв? Харуул! Дахиад хэлдэ. Орон тэрсэлт бол чиний ганц чадах юм гэсэн үү? Чи хэн бэ? Харуул! Мочони, энд юу болоод байна? Эзэнтэй. Хэн нэмэгтэй болоо? Хэн гэж? Анастасия Гунж. Энийг хурдан зайлуулаад. Гунж нарыг сул дорой хүмүүс байдаг гэж бодож байна уу? Одоо бодлоо өөрчлөх цаг болж дээ. Ой, чи намайг яаж чадахгүй? Надад уурсагийн шидэд цаваа байгаа. Харин чи хэзээж олж чадахгүй. Чи энийг хэлээд байна уу? Яаж? Яаж олж авсан? Сонс, капто. Танаа бүх харуулууд унтаж байгаа. Эзэн хаан нь муу юм хийвэл тэр улс удахгүй нуран ундаг. Шидэтнүү дээ. Мэрэ дав. Угүй! Ингээд шийдтэнгүүд буцаад эд шидээ олж явсан юм. Харин Капто хааныг торонт хийгээд Уурса гадан хааныг хорж байсан газар аваач иж хорлоо. Угүй! Диара улс эд шид хайраар бэлхэж Уурса гадан хаан буцаад хаан ширээндээ заларлаа. Шэдэтнүүд гадан хаандаа баяр хүргэлээ. Гэхдээ гадан хаанаас илүү өөрсдөг наварсан Анастасия гүнж талархлаа илэрхийллээ. Супер Азия! Супер Азия! Супер Азия! Супер Азия! Баярлаа, Анна! Тусалсанд баярлаа! Надад баярлах хэрэггүй дээ. Энэ бол миний үүрэг. Бид дотоод холбоотой боллоо. Тийм ээ. Бид нараар холбогддог. Гэхдээ чамд нэг юм хэлье. Анна, чи үнэхээр их хүчтэй юм байна. Өөрийн энэ хүчийг энэ чадвараа яаж ашиглахад суралцах хэрэгтэй. Тэгэхээр би одоо нутаг руугаа буцах хэрэгтэй байна. Манайхан намайг хүлээж байгаа? Энхүү Тиара улсад аз жаргалтай өдр хоногуд эргэн ирлээ. Гүнжийг эргэж ирэхэд Танзонга улс гисэн баярлан өгтөн авлаа. Эр шөн тэнгэрт уй олон гэрэлт дэнлүү хөөргөж, харин цаана харагдах гэрэлт одод баярлан хөөрч үсэв.